Би сэтгүүлч болдгоо байна. Өнгөрсөн 8 жил гарын хугацаанд үзэгч та хүнтэйгээ хамтран чухал арай нэвтрүүлэг болон бусад нэвтрүүлгээрээ маш олон чухал зочдыг хүлээн авч маш олон чухал сэдвүүдийг хөндсөн билээ. Уран бүтээлээ хэсэг завсарлаж, эгэлжирийн амьдрал дунд, эгэлжирийн хүмүүстэй хар бор ажилд хутгалдаж явахдаа бидний чухам юу саад болж байгаа юм бэ? Бидний амьдрал чухам юу хэрэгтэй мэ гэдгийг маш сайн тунгааж бодож үзснээс бидэнд шударга байдал, шударгаас маш ихээр дутаж байгааг ойлгосон. Хүрээлэн буй нийгэм маш их бухимдалтай байна. Хаасайгүй авсан, өгсөн, эдсэн, уусан, улгаалсан, шамшигдуулсан, ухна, ухахгүй, улгаач хүү Монгол, хулгаач нүүрлсэн Монгол. Энэ бүгд цөм аимшиг. Хаана асуудал байна, тэнд шийдэл яг хажууд нь байдаг. Шударга үнний төлөө нүүр тулж шударга ярилцъя. Шударгаари болтгогийн ток шоу. Арам төргийн үзэгчдэд VTV-с шударгаари ток шоу нэвтрүүлэг элж дугаараа эхлүүлж байна. За тэгэхээр уламжлалсаар үзэгч та бүхэндээ би өнөөдөр бас нэгэн сонирхолтой зочныг өрн оролцуулж байна. Сонирхолтой гэж онцсны учир нь бас сошиал ертөнцид сүүлийн үед одоо сони хэвлэг гэж бид нар тоохоолчтэй. Сошиал интернет ертөнцид маш их шуугиа нэг дагуулж байгаа асуудал бол одоо Ануужин Баатар нарын асуудал байж байгаа. Монголчууд бас хэтэрхий хүний мод дуртай ч юм уу, эсвэл хэтэрхий сониуч артай юм уу, эсвэл юмыг заавал харлуулж харах гэдэг юм уу. Ямар ч гэсэн би энэ хүнийг өнөөдөр зочноороо өрн оролцуулж одоо шудраг ари зөвхөн шудраг үнийг ярь гэж үрсэн юм. За тэгэхээр манай өнөөдөр зочин бол Пүрүү Учрын Ануужин маань. За тэгэхээр би таныг танилцуулахдаа ажил мэргэжлэр онцлсонгүй. Гэхдээ ингэж танилцуулбал танд ямар санагдаж байна? Манай өнөөдрийн зочин бол Пүрүү Учрын Ануужин, дипломатч, одоо олон улсын харилцааны мэргэжилтэй. За тэгээд эрхцүүч, хуульч Ануужин өргөдөн оролцож байна. Эсвэл хөтлөгч Ануужин гэсэн дээр байна уу? Алуугаарэ дуудаж алин танд эсэргээрээ таатай байна. Тэрүүгээрээ дуудах эрх нь бол би танд байгаа гэж бодож байна. Гадаад албаны ажилтнч гэдэг юм уу? Нэг бол одоо хууль зүй сурсан, мэрэгшсэн, хууль зүгээр мэрэгшсэн Ануужинч гэдэг юм уу? Нэг бол одоо энэ үзэгч түмэндээ Монгол тулхтны 100 эрхэм нэвтрүүлгийн хөтлөгч Ануужин гэдгээрээ дуудагддаг юм уу? Энэ бол одоо миний амьдралын Ануужин гэдэг хувь хүний олон үндсгийн 2-3 л хэсэг тодтгол шүү дээ. Тийм учраас аль нь ч намайг бүрэн илэрхийлэхгүй. Тийм учраас алигээр нь эсрэгээрээ та дуудаж миний доор ямар янзын юм бичмээр энийг бол энэ эрхийг би танд бөгөөд танаа нэвтрүүлэхэд л үгүй гэж бодож байна. Гэртээ тэргүй миний олон үндсгийг мэдж байгаа олон найз нөхөд, олон надад дуртай дэмждэг хүмүүс, олон надад дургүй хүмүүс байгаа шүү дээ. Тийм учраас ер нь тэгээд өөрийгөө нэг нэрийн дор багцлж амьдрна гэдэг хэр онцтой ойлголт юм бол тоо. Би бол нэг нэрийн дор багтахгүй л хой хүн шүү дээ. Манай нэвтрүүлэгт нэг юм зарчим байд явуулчлаараа би уг нь голцсон улс төрчд тавьдаг зарчим. Тэгээд энэ бол дор зодоо гэдэг судар. Та хэрвээ зэн шашин шүтлэгтэй бол мэдээж Монгол хүн чинь бүддийн талтай илүү байгаа гэж би ойлгож байна. Энэ дээр гараа тавина уу мөрөгж байгаа юм уу те шудрагаар ток шоу нэвтрүүлгийн үеэр зөвхөн шудраг үннийг ярина гэдгийг бас амлах хэрэгтэй байна. Тэгээд энэ амлалт чинь бол хариуцлага нь хин тооцох гэхээр дараа нь бид нар чинь бас тэгэл дээшээ гал явж тарах бах те. Энэ хариуцлага бол одоос илүү их өндөр хариуцлага байж магадгүй гэж би боддог. Яг сони үнцгүүд харагдал зарим хүмүүс л ах тавьдаггүй. Би шашингүй хүн, би бол зүгээр философч гэж тайлбарлах юм байдаг. Тэ. Заавал нэг би таны энэ уламжлалыг юм уу тийм ээ надад тавьж байгаа энэ зүйлийг хүндэтгэж байна. Аа тэгвэл ямар нэгэн номон дээр гар тавьснаар нэг бол одоо тангараг өргөснөөр нэг бол одоо ямар нэгэн үйл хийснээр хүний шударга үнэн тэр мөчөд тогтчихно гэж би боддоггүй. Хүний үнэн гэдэг бол хүний нүдэнд тийм үү? Хүний үнэн гэдэг бол хүний хувь тавиланд, хүний үнэн гэдэг бол хүний ирээдүйд байдаг өөрөө. Аа үнний дэнс гэдэг юм бол заримдаа цаг хугацаанд тодордог. Аа заримдаа тухайн хүний хэл ярианд тодордог. Тэгэхээр заавалчгүй нэг юмд хөрснээр би үннийг ярих гэж байна гэдэг бол миний хувьд ямар юм бол тоо. Тэгэхээр би зүгээр л та хоёрын учирсан, та хоёрын зарцуулж байгаа цаг хугацааг
маш их хүндэтгэж байгаа. А ер нь бол хүний амьдрал гэдэг чинь энэ тэнд худлаа ярьж явах юм бүрдэл биш шүү дээ. Тэгэхээр би энэ учралыг, энэ тохиолыг би маш их хүндэтгэж байна. Надад ямар нэгэн байдлаар худлаа ярих шаардлага алга, ямар нэгэн байдлаар ямар нэг юмд гар хүрч иж үннийг ярих гихт шаардлага алга. Би зүгээр байгаагаараа а та надтай юу хөөрөлтмөр байна? Би түүний л одоо өөрийнхөө байр сууриас өөрийнхөө оюун бодлоор өөрийнхөө сэтгэлээр өөртөө байгаа үнээр л ярих гэж бодчих. Надад энэ миний амьдрал тааралдаж байгаа хамгийн хэцүү ярилцлагуудын нэг болж магадгүй. Би 850 гаруй зочинтой энэ хугацаанд ярилцсан байна. 850 гаруй зочтоос одоо юу гэдгийг 3 ерхийлэгчтэй ярьсан байна тий. За 20 гаруй сайд дуртай ярьсан байна тий. 120 гаруй 130-ийн улсын хурлын гишүүнтэй ярилцсан байна тий. 11 орны дипломаттай ярилцсан байна гэдэг. Ягд хамгийн хэцүү гэж онцолж байгаа ихээр нэгдүгээр та эмхтэй. Хоёрдугаарт эмхтэй хүндээ бидний нөгөө хөрөөдөд суудаг, хөрөөдүүлдэг улс төрчдийн хажууд юмшаа их өөр байгаад байдаг. Ягаад гэвэл танис бол тийм үнэр салхи хоёр байдаг байхгүй. Номын маш зөөлөн тэ. Тэгээд энэ их хил амыг, энэ их бүх юмыг яаж дааж давж үүрч явдсан болоо гэмээр тэгсэн өртөөсөө тэр нэг юм бухандаг шинж харагддаг. Би тань зурж байгаа юм биш үү? Би зөв зөв шулуухан л өгтөө. Тэгэхээр танд танд надтай одоо надад тантай ярилцах хэцүү байна л да. Миний асуултууд танд хэцүү байх байх. Яг үүтэй Монгол тулхтны 100 эрхэм нэвтрүүлгээр бол өөрө их гигэн нэвтрүүлэг юм. Сайхан оролцогчд оролцдог юм. Тэгэхээр миний одоо тэр нэг юм уужуу амглан дүр байдал одоо түүнийг найруулгач илүү түүж авч гаргаж ирсэн л дээ. Гэхдээ хүнтэй ярилцах яриа гэдэг бол дандаа цэлмэг тэнгэр шиг байдаггүй өөрөө. Маш их ярианы цаана магадгүй миний олж авъя гэсэн үнцэг арай гэж гардаг. Нээя нааш нь татъя гэсэн сэтгэл арай гэж гардаг. Бүтэн өдрийн ярианы дараа гардаг. Дандаа л ингээл нэг тооноор хүүрнээд л дандаа л ингээл суугаад байвал мэдхгүй. Хүн ер нь олон үйлзэл, олон долгион дээр нэгддэг баха гэж би боддог. Ер нь хүн чинь өөрөө сэтгэлийн маш олон үйлчлэлийн бүтц нийлбэр шүү дээ. Тэгэхээр хүмүүст хөрснөн нь бол тэр вэж магадгүй. Гэтэ хүний нэг суур өнг гэж байдаг л да. Хүний суур өнг бол өөрчлөгдөд байдгүй. Нэг өдөр пат хар болол нөгөө өдөр цагаан биш л дээ. Суур өнг маань магадгүй тийм одоо хүмүүсийн хүмүүст их хөрсөн таны одоо сайн хэлж байгаагаар одоо тэр зөвлөн номын ч гэх юм уу тийм байж тийм байха би тэрийг бол одоо үсэхгүй. А гэтэл амьдралын олон шалгуур байдаг. Амьдралт хүн унна, босно, тэмцэн, гүтгүүлэн. За юу эсийг үцхэвдээ хүний амьдралд эмхтэй хүний туулах замд олон зүйл байдаг. Тэр бүхэн дээр өө тэгээ юу? Тэгсэн үү? Өө за гэд ингээд сууж ийн гэдэг бол нэг талтаа маш их том төвчээр. Ер нь тэгээд би боддгийм аа нулимсгүй тэ сэтгэлийн дээд доод өнгөгүй тийм хүн байх нь нэг бол бидний хүсч мөрөөддгөр тэр гэгэрсэн хүн юм болов сэтгэлийн долгигчл нэг тийм эсгүй болвол хэлэх үедээ хэлэх үгээ хэлж идэг ойлгох үедээ ойлж идэг тайтгар үедээ тайтгарч идэг тийм тэврэлтэх үедээ тэврэлдэж идэг магадгүй зарим имийг таслах үед нь тас цогсоо чаддаг энэ нэлээд бичвэж магадгүй шүү дээ. Би заавал гэгэрсэн тэр байдалд очиход л хүмүүсийн намааг ойлгосон тэр ганцхан үнцг нь бас багтаж амьдарч байх ч албагүй шүү дээ. Хүмүүсийг намааг ойлгож байгаа тэр ганцхан үнцг гэж ярьлаа. Магадгүй энэ асуултыг асуусны дараа олон хүмүүс таныг дэмждэг олон хүмүүс намааг яасан бүдүүлэг харах уу, ногшоо гэж харах байх л та. Ийм л асуулт асууя. Та ямар аимшигтай юм бэ? Яагаад өөрөө 2-2 хүүхэдтэй байж гэр бүлээ орхиод айлын гэр бүлийг салгаж нөхрийг авч суугаад нэр алдарт хүрэхийн тулд энэ бүх машинуудыг ашиглаж одоо өдөө зэрэг төрвөө гэдэг асуулт. Бүх машинууд гэдэг нь одоо нэвтрүүлэг тэ одоо нэр алдарт хүрэх арга хэрэгслүүд, таны оролцсон ярилцлууд, энэ сошиал ертөнцийн одоо энэ давлгаануудыг Ө...
би чин одоо тийм ээ би өнөөдөр амьдрал дээр хоёр хүүхдээ одоо хоёр сайхан охин аваад явж байгаа. Ганц би ээж байгаа минь үнэн. Миний амьдралд энэ өнгөрсөн хугацаанд хажууд маань өнгөрсөн одоо 5 жилийн хугацаанд хажууд минь нэг ч ирх хүн байсангүй. Тэр дундаа хин нэгний нөхөр байсангүй. Тэр дундаа одоо энэ хүмүүсийн таны одоо надаас энэ халдаж ядан асуугаад байгаа Баатар гэдэг хүн байсангүй. Энэ бол зүгээр л ажил байсан гэж хэлэх үү? Зүгээр ажил гэдэг та Монгол толготой холбогдулж хэлж байна. Зүгээр ч ажил байгаагүй шүү. Гэр бүлийн хувьд асуусан л да. Ой, тэрний хувьд бол энэ Монгол толготой зөв ирэх юм гэдэг энэ нэвтрүүлгийн баг хамт олон байсан. Тэгэхээр та сая надаас нэг асуултаар олон зүйлийг асуулаа л да тий. Тэгэхээр маш товч хариулахад хинч байгаагүй, хэний ч нөхөр миний дэргэд байгаагүй, би хин нэгэнд таньдраагүй. Энийг бол би одоо аль байсаар хэлье гэж бодож байна. Удахгүй би танд үзүүлэх бол бид нар бас тантай ярилцлаганд орохын өмнө сэтгүүл шинийн хөвд ажиллаж хагаад нэг бичлэгийг олж авлаа л да. Тэгээд энэ бол танаа намын нэг хүнээс олж авсан бичлэг. Тэгээд энэ бичлэг бас утгагүй үзүүлэх болно. За энэний өмнө энэ бүхэн юунаас эхэлсэн бэ гэдгээс л эхлэе л да. Олон улсын харилцааны мэрэгчлэлтэй дипломатч, эрх зүйч, Японд эрх зүйч мэрэгчлэлээр суралцаад тэндээ ажиллаж хагаад ирсэн хүн Монгол Улсын 100 эрх хэм гэдэг нэвтрүүлгийг хөтлөөд явсны дараа хамгийн түрүүнд Баатар гэдэг хүнтэй нэр холбогдох болсон. Удалгүй Баатар гэдэг хүнтэй нэр холбогдсны дараа танай гэр бүлээсээ саллаа гэхэд дотроо бүгд бодож ирсэн бүх хүмүүс. Энэ ануулч гэдэг эмэгтэй одоо гэр бүлээ орхиод тэ энэ Баатар гэдэг хүнтэй суудсан юм байна гэж ойлгож ирсэн. Тухайн үед тийм яриа сонин сэтгүүл бүхэн шаагж ирсэн. Би бас одоо мэдрэлгүй яах вэ? Гэхдээ нэг өдөр нэг гэрт хамт амьдраагүй хүмүүсийг тийм зүйл бичиж бөмбөгдөж байхад бол юм хоёр талтай л да. Нэг бол тэр бүхэнд хариулаад явах хэрэгтэй гэдэг юм уу? Үгүй ээ би тгээгүү маа гэл. Тэр Монгол тулхтан гэж одоо гэгээлэг тэр одоо түүхийн нэг хэсгийг бичиж явах явцад алуу намайг яагаад сэвтгээд байна яагаад байна алуу гэ тэрийг хөөгд явах хэрэгтэй байсан болов уу? Нэг болвол миний үнэн надад би одоо тийм байхгүй юм чин тэгж яваад одоо ойлгоцох эздээ гэж гүцсэн бодож явсан минь одоо өнөөдөр тодорхой цаг хугацааны дараа буруутай байв уу? Энийг бол одоо би нэх буруу зөв гэж дэнсэлж ирээгүй юм байна. Ер нь бол энэ талар хөөцөлдөж яриа юм ер нь өгч авч үзээгүй юм байна. Яа анхаарлаа төвлөрүүлж дотроо бодож шаналж явж байсан зүйл маань энэ өнгөрсөн 5-6 жилийн хугацаанд хэл өөр юм байж дээл гэж би одоо бодож байна. Хов хөөж биш, хин нэгэнд хариулт өгөх гэж биш мөн үү? Хүний амьдрал гэдэг чинь ер нь тэгээд хүний асуусан бүхэнд хариулж, шийдсэн бүхэнд одоо зууралдаж тэгж явхад амьдралын цаг хугацаа хайрын шүү дээ. Та хэлж штэ өөрөө хоёр хүүхэдтэй. Хоёр хүүхдийг өсгөөд хүмүүжүүлээд нуран дээрээ аваад явна гэдэг миний өнцгөөс бодоход хов хөөгөөд явах хугацаа тийм юм ихтэй хүнд байдаг юм уу? Гадаа гарч ир болж, гэрт олж, эм болж миний туулж байгааг туулж байгаа эмэгтэйчүүд бол надаар нэг олон юм яриулахгүй үнийг ойлгох ч юм даа. Тэр байтугай эр хүн ч юу нэ үгийнхэн зах сэжүүрээс ойлгочих байх. Тайлбар өглөө шүү дээ. Би Баатар гэдэг хүнтэй ерөөсөө байгаагүй гэж. Нэг ч өдөр хамт амьдарч үзээгүй. Тий. Гэтэл яг тийм юм бол ягаад эрт нотос салах бол ягаад хоёр хамт байж болохгүй болч юу? Хэцүүлтэй. Монгол улсын хуулийн дагуу шүүхээр бид хоёр салсан. Бид тэгэхэд нэг үгийг хэлчихсэн шүүхчийн өмнө. Жичгэнч гэсэн
улсын байр суурь, улсын асуудалтай харьцуулаад үзэх юм бол маш жижиг сэдвч гэсэн энэ нэгж айл гэр бүлийн асуудал чинь улсын том асуудал болдог нийлээд. Тэгэхээр миний энэ ярьж байгаа яриаг тэмдэглээд аваарай гэж би хүсэж байна. Ягаад гэвэл ирээдүйд миний хоёр охин том болоход ягаад та нар энэ замыг туулсан бэ гэж магад асууж магадгүй. Би тэр үед байгаа ч үгүй ч. Тэр үед бүртгэлтэй данстай Монгол улсын гэр бүлийн одоо тэр түүхэнд энэ үг маань үлдгээ гэж би бодож байна гэж хэлсэн. Сошиал медиа, хувь хүмүүсийн ам дамжсан яриа, зохион байгуулалттайгаар гүтгэж байгаа гүтгэлэг дунд гэр бүл маш ихээр хилмигддгийм байна. Түүний одоо нэг том жишээ нь миний гэр бүл гэж би бодож байна. Гэр бүлийнх нь хин нэгний элдвээр дайрж, доромжилж, сонин сэтгүүлээр өдр бүхэн балбаж, тэрэн сүулдэ амтай бүхний яриа болоход түүнийг давж дисэх эрхэн бас хэд өгд юм бол. Ануучин баатартай явдаг, ануучин баатартай амрын холбоотой, ануучин баатар хоёр амьдарч байна. Гэтэл нөгөө 100 эрхмээ хийгээл хөдөө гадаа явах болдог, ийш тийшээ явах болдог, тэ? Энд тэнд очиж ажиллах хэрэгтэй болдог, нэрэл хамт явах хэрэгтэй болдог. Тэгэд энэ сошиалаар магадгүй ер нь амьдралт хүн их ууч сэтгэлээр хандах ёстой юм байлээ. Тэрийг хүн энэ тавталтаар энэ их өөрийн нүдж байгаа нүдлэлээр л энэ хат, энэ ухаан, энэ ууч ухаан чинь сууд юм байна шүү дээ. Түүнээс биш ном судар дээрээ суншаад ууч хүн болчихъя доо гэд болдог зүйлч биш юм шиг байна л да. Тэгэхээр би болвол нөхрийнхөө өмнөөс маш их зүйлийг энэ хооронд бодож бяцлагч гэсэн. Найз нөхд нь амтаа бүхэн тэгээ юу ингээ юу гэж асуухаар хүрх юм юу гэж хариулдаг байсан бол доо юу гэж хэлдэг байсан бол доо тэр бүхнээ хідэн шүн хідэн өдр гэртээ залгиж орж ирж дуугаа суусан бол доо хидэн удаан твцсэн бол доо удаан твцсэн бол доо танай хүн шимтэй баатартай явд юм байна гэдэг ир хүн байнга тэгээд гарчин тэ хидэн удаан твцсэн бол доо хідэн хувин нааша уур болж гарсан бол доо хідэн хувин дэсрэлт болж гарсан бол доо гэдгийг тодорхой цаг хугацааны дараа л хүн боддтой юм байна. Тухайн үед бол хүмүүс бие биендээ л гомдоод байдаг ерөөсөө. Болж байгаа үйл явдлын оролцогч нь болчоороо арайчтай намайг ингэх гэж арайчтай бодож байгаа юм гэж би ингэх гэж гэл ингээл боддөг юм л та. Өөрхийн мэндээ костюмныхаа карманд ингээл сонин сэтгүүл навсаатал нь ивчихсэн. А4-ийн цаасан дээр утгагүй юм баримт дэлгэн шүү. Ингээш шүү. Бизнес чи ингээш шүү. Авгаа чи ингээш шүү гэл биччихсэн. Гэл өчнөө юм навсаасан хэд нугалцсан цаас барьж орж ирдэг байсан. Тэгээ нөө хуц хонырын цэвэрлэл байж хатлал олдго юм л та. Тэгэл хожимо бит хоёр олон жилийн дараа ингээ ярилцахад тэр бүхний хүмүүс ингээл титэн цаасаар энийг ав энэ мэдээлэл. Тэгэхгүй бол эхнэрээ чи ингэн хүүхдүүдийн чи ингэн гэл ингээл дандаа л тийм юм явуулдаг байсан байлээ л дээ. Тэгээд одоо бол бид нар битэр чи 10 жилийн анги хүүхдүүд миний нэг ангийн залуу юм. Миний одоо ангийн хүүхэд юм. Тэгэхээр бид хоёр чинь хоёр хүүхдээр холбогдсон аав ээж хоёр. А өнөөдөр бол бид хоёр энэ олон амьдралын нугчаа тэр дундаа энэ хэвлэл мэдээллийн аимшигтай гүтгэлгээс болсон энэ их золиосыг үтсэн гэр бүлийн хувьд бол өнөөдөр бид хоёр нэгцэн ойлголттой. Одоо бичиг дансан дээр хамтдаа данс энэ хоёр гэр бүл юм гэсэн данс байхгүй ч бид хоёр бол маш их хүндэтгэлтэй, харилцаатай би биндээ төшөг тулгуур болж чаддаг хоёр охиныхоо бол одоо сайхан аав ээж хоёр нь байсаар байгаа. Аль тал нь нийгэмд чухал юм бэ өнөөдөр? Харахад бүтэн гэр бүл дотроо би бинийгээ хуурсан, би бинийгээ дарамтлсан, дарсан, дайрсан, гүүж гараад хин нэгэнтэй явалтсан энэ харилцааг гэр бүлийн бүтэн байдал гэж ойлгох уу? Нэг бол сэтгэл зүйн бүрэн бүтэн байдал. Үнэхээр юм би бин руугаа тэмүүлсэн бүтэн хайр. Энэ чухал юм уу? Хэлбэрэн чухал юм уу? Агуулгын чухал юм уу өнөөдөр гэр бүлийн? Гэж би боддог. Өөрийнхөө өнцгөөс тайлбарлах юм бол би өнөөдөр агуулгын хувьд сэтгэл зүйн тайван байдлыг үр хөхөлттэй эрдэнэ ноттойр бэлгэлж чадж байгаа гэж би бодож байгаа. Энэ зүгээсээ би өөрийгөө өнөөдөр муу ээж хоёр хүүхдээ элэг тутуу амьдруулж ингэж би хизээч хэлэхгүй. Ануучингийн
хоёр хүүхэд боллоо гэд ацгүй хүүхдүүд юм шиг. Эсвэл ануучнтай гэрлэлээ гэд Эрдэнэотыг ацгүй юм шиг. Сайхан ихнэр аваас утсан. Сайхан амьдрал нь болж ирсэн, болсрал, амьдрал, бизнес, мөнгө бүх юм болж ирсэн. Монгол төлөвтний 100 эрхэн гэдэг нэвтрүүлэг хийгээд ихэснээсээ хойш л энэ Баатар гэдэг хүнтэй нэр холбогдсоноосоо хойш танаа гэр бүлийн амьдрал үндсэндээ бол туслаа. А тэгэхэд би шил зүр хов хүнийхөө эр хүнийхөө би яг л ойлгож байна л да. Танаа ихнэр тэмтэй яваад байна. Танаа ихнэр ингэдэг, танаа ихнэр ингэдэг гэл тэрийг баян сонсож, баян үүрж явна гэдэг бол нэг л өдөр тасарч нэг л өдөр холтхосоор арахгүй л юм байдалд хүрэх байх л да. Тэ. Тэгээд хүүхд чинь бас хэдий салгуу хол болоо ч гэсэн хамгийн их юм чинь аав ээж нь хамтдаа байхад таацралтай байх хам гэдэг л хүүхдэд тэр ихэн баймар санагдав. Орчин үеийн хэллэгээр бидний одоо их хилэмтгий болсноор золиогүй юм бэ гэж байдаггүй гэж бид нэр их ярих юм билээ. Монгол тулхтны 100 эрхэм гэдэг нэвтрүүлэг 60-ад түүхийг бичгэд тийм ээ. Амархан замыг туулаагүй. Энэ нэвтрүүлгийг бүтээх гэж бүтээлц гэж явсан эмэгтэй хувь хүнийхээ хувьд ямар замыг туулж ирсэн бэ гэдгийг өнөөдөр хинч сонирхоогүй. Энэ магадгүй тийм сонирхолтой сэдв биш ч гэж болно. Яах гэж хувийн асуудал гэж нэрлэдэг юм ер нь. Хувийн хувьсгалын гэдэг нэг үг байгаад байна надаа. Хувийн гэдэг үгний учир нь юу юм бэ? Миний хувийн л өмч хувийн л асуудал байхгүй юу да? Хувийн л амьдрал. Хувийн гэдэг үг байгаад байна шүү дээ. Үг хэрэггүй байсан бол ер нь ямар ч үгийг хаа ч хэрэглэсэн яа гэв юм. Үг гэдгэд ч учир байна аа. Тэгэхээр хувийн хувьсгалын нь ялгах хэрэгтэй байна гэдэг үүднээс би хувийн яриануудад нэг ч хариулт өгч ирээгүй юм аа. Түүнээс биш миний хувийн асуудал бол хувьсгалын асуудал юм аа гэж бодсон бол магадгүй би нийгмийн хүнийхээ хувьд хариуцлагатайгаар мэддэх ёстой байсан баг. Тэгэхээр хувийн гэдэг үг байдаг тийм үү? Хувийн. Тэр хувь хувьсгалаа ялгах хэрэгтэй байна өнөөдөр. Монгол тулхтан гэдэг 100 эрхмийн Монгол тулхтны 100 эрхмийн 100 эрхэм гэж шин сайхан нэвтрүүлэг арт түмэнд хүрсний дараа би ийм юм үтс юм а би ингэдгийг гээд энийг одоо хувийн юмтай утгаал хажуу талд нэг юм зэрэгцээ оршиж яриад л яваад исэн бол энэ нэвтрүүлэг бас үдээ зэрэгтэй хүрэх байсан уугүй юу? Би бас хэлж мэдэхгүй байна. Тэгэхээр альваа зүйл өөгүй сэвгүй харагдахын тулд ер нь бол аль уужуун л өөрийгөө татдаг гэж амьдралд бид нар ярьдаг да. Тэгэхээр аль уужуу ухаантай нь тодорхой цаг үедээ золио болж тодорхой цаг үедээ өөрийгөө ер нь татдаг. Кардано татдаг гэж бид нар ярьдаг шүү дээ. Татахгүй ч бол болдгүй юм. Уу би тэгээгүй байхгүй яа энэ тэгсэн баха гэсэн бол за мэдхгүй дээ манай нэвтрүүлэг үдээ зэрэгтэй явах байсан ч юм уу гүй ч юм уу. Тэгэхээр би өөрийгөө маш ихэр татаж ирсэн. Татсан ч тулдаа энэ нэвтрүүлэг үдээ зэрэгтэй бас явсан болов уу гэж боддгийн шүү. Тэгэхээр зүгээр л нэг инээ чанааж байгаа, зүгээр л нэг залууд эрхэлж байгаа л та түрүү өглөө анхны асуултаа та яасан амар хүн бэ? Ийм байдалд өнөөдөр ирлээ гэж байна. Ямар байдалд ирсэн юм бэ? Та яг юуг мэдэж та өнөөдөр энд хүрч ирвэ гэд. Тэгэхээр та миний хүрсэн өнөөдрийн энэ байдлыг аз жаргалтай хүрж ирсэн үнцэг гэж хараад байгаа юм уу? Тасгүй бол намайг та ямар амар хүн бэ энэ бүхнийг золиослчоод ингээд ахаа зогоод явж ах гэж хэлээд байгаа юм уу? Тэ? Та яг надаас алийг бодож асуусан бэ? Та өнөөдрийн миний байгаа энэ байр суурийг аз жаргалт хүрсэн байр суур гэж хараад байна уу? Юу гэж та намайг хараад байна гэдгийг би бас асуумаар л. Аз жаргал гэдэг бид нар өөрсдөө илэрхийлэн үнэлэмж нь юу юм бэ? Мөнгө төрөнг, эд хөрөнгө, эсвэл эд баялаг, эсвэл нэр алдрын оргил. Тэ? Жишээлбэл та улс төрийн карьерт гэхэд ихний дүр төвчлөө шүү дээ. Сонгогдох боломжтой хүмүүсийн тоон Монголын бүх лидер улс төрчин дээр гарсан юм шүү. Энэ хүрсэн хэмжээ чи өөр аз жаргалын хэмжүүр мөн үү? Эсвэл гэр бүлтэйгээ, үр хүүхдтэйгээ, хань ижилтэйгээ аз жаргалтай энийгээ сууж яах? Нөгөө гэр бүлээ тойроод, хань ижилээ тойроод эхлээ сууж яах тэр мөч болов? Их сайхан асуулт байна, баярлалаа танд. Аз жаргалын хэмжүүр хүн бүхэнд өөр. Амьдрах ахуй нөхцөлд орчин, хувь хүний төлөвшил, хүмүүжил, үдсэн харсан туулснаас шалтгаалаад хүн бүхэнд аз жаргалын хэмжүүр өөр.
магадгүй өнөөдөр маргааш нөгөөдрийнхээ талахгүй байж байгаа хүн, талах идж байгаа хүн аз жаргалтай. Талахтай л байвал тэр аз жаргал. Өнөөдөр ганц бие үр хүүхдээ аваад явж байгаа эмэгтэй хүний хувьд бүтэн харагдж байгаа тэр бүтэн байдал магадгүй аз жаргал. Гэтэл талахтай болсны дараа талхал идвэл аз жаргах юм байна гэж бодтол, талахтай болсны дараа энэ аз жаргал биш байсан юм байна гэж хүн боддог. Тэгэхээр энэ аз жаргалын хэмжүүр гэдэг бол хүн бүхэнд өөр зүйл. Миний хувьд та хэллээ ингээд одоо тэр рейтинг гээд нэг зүйл хэллээ, чагсаалт гээд. Сайхан юм. Хүмүүс надад өгж байгаа үнэлэмж, намайг хайрлаж байгаа тэр байдлыг бол хүндэтгэлтэйгээр хүлээж авах хэрэгтэй. Түүнээс биш, энэн дээр сагаж, энэн дээр өөртөө оноо нэмэх хэрэгслийг хүртэлж биш. Дээрээс нь энэ хүнд аз жаргалыг ориглуулдаг том хүчин зүйл огтхонч биш. Юу нь төлөө хүний сэтгэлийн амт ингэж хэлдэг юм. Тэр жигсаалтнаас хүн сэтгэлийн ямар баясгалыг одоо бас яг авах вэ? Энэ бол хариуцлага нэмж байгаа асуудал байхгүй. Сэтгэлийн аз жаргалыг нэмж ин гэхээсээ илүү намайг хүмүүс ингэж үнэлж байгаа юм байна да. Ингэж хүндэтгэж байгаа юм байна да. За би чинь хаанаа хийтэй, хаанаа алдаатай яадаг хүн бilé. За энэ бүхэн маань л надаас одоо богино хугацаанд алсар гэж байгаа юм байна. Богино хугацаанд чи боловсрооч гэж байгаа л энэ айхтар том үүрэг юм байна даа л гэж би тэр талаас нь авдаг. Тэр үүрэг хүлээх тусам аз жаргалын индекс, аз жаргалын хэмжүүр өндөрсөд ээ гэвэл үгүй шүү. Ер нь баг үүрэг хүлээхгүй тусмаа л хүн өөрийнхоороо байж тэр аз жаргал гэдэг юм чинь энэ хоёр урвуу хамааралтай байхаа. Хүн хүмүүсийн өмнө хэдий ч нэ хариуцлага хүлээн, хэдий ч нэ тэр хүмүүсийн бодож байгаа шиг тэр ануужин байхыг хичээн, тэр тусмаа хүн өөрөөсөө өөрөөрөө байх тэр байдал алсарж байгаа байхгүй. Хин ч өөрийн тоохгүй, хин ч өөрийн хайрцаглах гэж оролдохгүй байвал хүн өөрийнхөө л амьдрин шүү дээ, ер нь. Тэгэхээр нийгэмд хүмүүст танигдахын хэрээр аз жаргалын хэмжүүр өсдгөө гэвэл энэ уруу бах уу? Энэ үнэхээр уруу бах. Аз жаргал гэдэг юм чинь хүн их жоох юмнаас л авдаг. Би бол сэтгэлийн амт. Илүү. Таны сэтгэлийн таны юу хайр сэтгэл, сэтгэлийн хайр мэдээж одоо би хайр сэтгэл юу гэж байгаа шүү дээ. Хинд байдаг бай. Таны энэ гаргалгыг анаач яг хинд нь хайртан бэ гэдгийг сонирхож их олон хүмүүс ухаж оролдлоо. А тэрийг олж мэдчих чадахгүй болохоор шууд өөрийнхөө ойлголтоор одоо интернет сошиал ертөнцөөр чигэж үзэж байна л дээ. Хайр гэдэг чинь ингээл үе шаттай явдаг юм шиг байна. Хүн төрлөختний мөнхийн хариу нөгөөгөө сэдвийг та хоёрт хоёр энд яриад би ч одоо сүрхийн мундаг хариулаа гарчихна гэж юу байх вэ? Хайр олон шаттай байдаг юм шиг байна. Нэгэн үедээ өөрийг инжигтэйхэн хойноос нь хөөжсэн хүнийг надад хайртай байхаа гэж боддөг юм шиг байна. Нэгэн үе өөрөө их хайртай одоо байсан хүнийг нэг бол хайрын байна гэж боддөг юм шиг байна. Нэгэн үе амьдралыг хамтдаа босголцох гэж явж исэн хүмүүсийг энэ хайраа байна гэж боддөг юм шиг байна. Хайр олон янз олон нөхцөл байдалд олон янзаар л одоо илэрч үүсдэг байхаа. А явж явж тэгээд хүнийг байгаагаар нь ойлгож чаддаг. Олон үггүйгээр байгаар нь мэдэрч чаддаг. Нэг амар амгалан байлгаад өгдөг. Ийм хүн л байх юм бол одоо тэр хүний төлөө амьдрий дөө гэж бодох ийм хэмжээнд л өнөөдрийн анучин хүрсэн байна. Гэлта амдрал цаг хугацаа явахын хэрээр хүмүүсийн өмнө хариуцлага хүлээхин хэрээр хүн тэгээд өөрийгөө ер нь бодхоо байдгийн байна шүү дээ. Яхаа угаагүй юм да. Гэхдээ ягаад энэ асуултыг асуусан бэхээр Баатар Ануужи хоёр хайр сэтгэлийн холбоотой болжээ. Ануужин бол Батулгын одоо бүсгүй тэ Батулгатай явуулддаг. Эсвэл энэ болгоны ардалд Ануужин бол Эрдэнэтийн гэргий мэдээж айл ингэрийн чи энэ хөртөө үнэхээр чинслээс хайртай байж тарнаад. Тэгэд би хинт нь хайртай байж асуус. Хайр сэтгэл энэ асуудлыг бол ёстой би өөртөө үлдээе дээ. Энэ бол ёстой нөгөө хувийн хувийн гэхэд сэтгэл зүрхний минь үгийн бодол гэдэг бол энэ надад үлдэх эрхтэй юм өөрөө. Харин та сая 2-3 хүний нэр цохоод асууж байна. Үр хүүхдээр холбогдсон амьдрал үримийн нэцэг нэгэн цагт ханилж исэн хань гэдэг бол өөр ойлголт шүү энэ. Би нэвтрүүлгийн өмнө таныг
Эрдэнэ хот буюу хань ижлийнхэн тухай ярихдаа нулимс сумсгач унаажиг харсан. Та үнэхээр өөрөө ирэхгүй нулимс сум байгаадсан. Мэдээж намайг хөрөө гэдэг хэрчдэглэг нь бүдүүлэг асуудаг нь хүмүүс хэлдэг л дээ. Би яг ийм тактиктай л орж ирсэн. Гэхдээ би орж ирээд та нэг хань ижлийнхэн одоо миний хань Эрдэнэ хот гэдээ ярихдаа нулимс унаажиг гэж хараад миний энэ бүх байдал 100% эргчээд л дээ. Тэгээ би хамгийн хэцүү ярьсан гэж нэрлэдэг. Яг тэ мянга сонсохоор нэг үзч гэж үг байдаг. Хүний нүд хизэж худлаа ярдгүүч гэж үг байдаг. Ярилцлага хийж байгаа сэтгүүлч хүн, ялангуяа энэ телевизэн ярилцлага нүд нүдэ харсан яриаг хийж байгаа хүмүүс мэдрэхгүйгээр ярина, цаашаа хөрөөдөд явна таны хэлдгээр гэвэл энэ шиг утгагүй ярилцлага, үрдөнгүй ярилцлага байхгүй болчтой л дээ. Тэгэхээр нөхцөл байдалд хүн үнэхээр өөр болдог. Ярилцлага хийж явах нөхцөл байдалд хүн өөрөөр өөр болдог. Тэгэхээр энэ жамынхаа л давуу та хоёроор би бинэ мэдэрч энэ ярилцлага явж байгаа болов уу гэж бодож байна. Та түрүү хэллээ бат тулга баатар нар гэд ингээд нэр зохиол асуучин. Юу н зарим нэг ямиг нэр зохиод асуусан учраас тодорхой хариулчих нь зүв бах уу? Бат тулга гишүүний хувьд бол одоо тэр гэр бүлийн байдлаар холбож ирсэн яг би нэхийх одоо сонсож байгаагүй мэн л та. Хэрвээ тийм юм авч ирсэн бол тийм зүйл одоо хидцээч байгаагүй буюу бид одоо нэвтрүүлэг хэд хэдэн нэвтрүүлгийн дугаар дээр батлаг гишүүн бол хэр ота их сайхан найрсаг харилцаатай байдаг тийм ээ олон уран бүтээлүүдийг хамтарч хийдэг би хэр ота хамтарч нэвтрүүлэг хийж байсан учраас одоо магадгүй их ойрхон ч гэдэг юм уу одоо тэр хүмүүсийн яриа үсэх тэр нөхцөл үүссэн байх л да түүнээс ш одоо хамт хийсэн нэвтрүүлэг хийсэн бүхэнтэйгээ хамт оролцсон бүхэнтэйгээ одоо холбогдж идэг эмэгтэй хүн ч гэж юу аах вэ одоо тийм юм юу ахв дэ тэгэхээр тийм зүйл хизээч байгаагүй. Ер нөхрөө ярахад хүүхдүүдийнхээ эцгийн тухай ярахад хоолоо зангирах, нулимс урсах, тэр байтугай дотор давчдах, хуурлах олон бодол зэрэгцэн шүү дээ. Саяхан би Facebook-д хүүхдүүдийнхээ аавыг өмөрч би хэдэг үйлбэр бичсэн. Тэгээд хэвлэлийн баг хурал хийгээд яг нь бизнес хийж байгаа одоо Монголын нөхцөлд бизнес хийхийн төр нь одоо хит бизнесмэнүүд рүү бизнесийн орчин руу халтхын тийм ээ Монголд одоо хөрөнгө мөнгө босгохын завланг үзэж яваа хүнэлтэй тэгээд тэр бүх хэмийг би бас туулалцаж энэ амьдралынхаа үдийг хүртэл бас босгож ирсэн амьдралынхаа нэг мөрн нэг багн нэг хүчин болж явсны хувьд би дуурах хэвээр хүнэл гэж би бодсон. Гэхдээ салчихсан юм чи надад ямар хамаа байна? Одоо ер нь элдвэн ирээдүйн юм а батхад энэ асуудалд хамаагүй юм шиг сууж исэн дээр гэж хүүтэрхэж болох. Тэр бол олон таалагдах гэсэн л үнцэг шүү дээ. Би өмөрч хэдэн үг бичсэн. Төвнийхээ ч хариуг одоо би бас хангалттай өнөдр үзэл явчихна. Ер нь та уур уцаар төвчээрээ хязгаарлах хэр удаантай юм бэ? Одоо бидний танд үзүүлэх гэж байгаа бичлэг бол одоо сэтгүүлчийн журмаар холж авсан бичлэг. За тэгээ энэ бичлэгтэр бол та нэлээд ууртай байдлаа явж байгаа бичлэг. Би танд одоо үзэл та өөрөө үтсэн үгүй юу? Би төвчээртэй. Би маш их төвчээртэй хүн гэж би өөрийгөө боддог. Тэгээд ямар төвчээргүүдээ би бас энэ том уран бүтээлийн хаан гарч ямар төвчээргүүдээ өнөөдөр ер нь ял бүл юмд дуграагүй ирхэвдээ. Төвчээртэй хүн. Гэхдээ альваа зүйлд хязгаар гэж нэг юм бас байх шиг байна. Төвчээрт ч хязгаар бай. Төвчээрээ хязгаар дуусчаад ахад түүнийг дотроо барьж төвчээртэй хүний дүр эсгэх гэвэл эсрэгээр хүн өөрөө өвдөн, өөрөө устна. Үгүй ядаж ходоот ч өвдөн, цаашлаад ийлэг ч өвдөн, цаашлаад хүн өөрийгөө устгана. Тэр чинь гарга гэж тэр сэтгэлийн хилбэлзэл, гарга гэж тэр нулимс. Зарим тохиолдолд гарга гэж юу нэг харгал юу байдаг байх уу? Чи битгий тэгж хэлэлдэ гэж ахихаа оронд арай нэг өөр үгээр орлуулад нэг үгээр хэлчихэд илүү байгаа оногч тохиолдол байна. Ийм ч учраас үг гэж юу нэг салаа салаа бүрээрээ байдаг байх уу? Ууралж ингэж хашгичихгүй байх уу? За байлгүй яах вдэ? Хоёр хүүхдийн амьдралыг шийтгэхэд ойлохгүйгээр хашгирахгүйгээр хоорондоо тэмцэхгүйгээр зүгээр л ингээл хоёр тишээ явчихдгаа гэвэл энэ шиг үлгэр байхгүй шүү дээ.
Маш л олон ямыг туулдаг. Онцлог нь би девчээрээ энэ хязгаарт алддгиймээ гэдгийг хүн хүнд үзүүлдэг байх л да. Ажил дээр хүн хариуцлагатай байх ёстой шүү дээ. Би одоо девчээрээ ингэж алддаг хүн гэж ажил дээр ирээд ашигчиж ориолоод ийж болохгүй үст дээ. Би одоо жишээ нь ингэж уйлдгиймээ гэдэл би одоо нэвтрүүлэг дээр ирээд л одоо уйлаад хайлаад суугаад ийж болохгүй үст дээ. Эн чинь би үзэгч түмнээ хүндэтгэж байна. Өөрийгөө барьж байна. Мөн ажлаа хариуцлагатай ээж нэгс хариуцлагын асуудал үсттэй. А орон гертэ чи ийм байх ёсгүй гэд ингэдэв л мэдхгүй юм аа одоо. Хүн бүхэн л орон гертэ. Одоо бидний үзэл хүчлэг бол таны төвчээрийн хязгаар алдагдсан үеийн бичлэг байж дээ. Тэгээд дараа нь та энэ талаар бас тайлбарлуул. Чи яаж хүндэтсэн амьдрал гэж дээ чинь. Чи хүүхд тава баян шунд явцсан байсан авгаа үсттэй. Одоо чи юу гэдэг харин? Чи юу гэдэг юм бэ? Чи болоо юм шүү. Төв зүгээрээс юм. Баг хуцаарай. Чи баг хуцаарай. Чи баг хуцаарай. Чи харин баг хуцаарай. Чи өөрөө баг хуцаа юу? Чи баг хуц. Би харин чам шиг юм 4 жил дагамжлуулсан шүү. Яг юу гэдэг аа? Чиний тэрүүгээр яах юм? Хүн биш хүнээр яах юм? Мэдрэл нутаа юм шүү. Чи өөрөө мэдрэл юм шүү харин. Чи галзуу юм шүү. Чи солиотой юм шүү өөрөө. Чи жоохон юмтай аха тий. Чи арчаагуудаа амьдралаа алцлаа дээ. Чиний мэрэгчл болж үжигчин. Би жүжигчин хүн биш заа ёо. Би жүжигчин биш. А чи нэг гарахын төлөө улаарч явдаг хүүхэд бас бүгэн зөвшөөрсөн амьтан байна штэ. Чамаг угаасаа ярьдсан билээ штэ. Мэдрэл муутай галзуу. Чамаг ханилсан хань нүхчин тэгэж ярьдаг байхгүй. Чи бол галзуу. Чи хуурамч, чи худалч, чи өөрөө хөөгдөө явцсан хүүхэн юм билээ штэ. Би чамд хайртай тоглохгүй болоод хүүхдээ гаргахгүй. Юу гэсэн чи. За. Энэ бол төвчээр бол нэлээ хүчтэй алдсан үе юм бичлэг. Энэ юу болов? Энэ бичлэгийг тайлбарлаж байгаа хүмүүс болов жишээлбэл Ануужин Баатарыг эхнэрээс нь салгаж авч суухын тулд ундрахыг ундрал баха. Тэн тэм. Дарамтлж байна гэсэн. Ийм тайлбартай үзүүлсэн надад. Иймэрхүү асуудлууд бол энэ 5-6 жилийн хугацаанд за ер нь өдөр бүхэн гарч исэн дөө. Твчээр гэж би энийг л хэлээд таа. Худалдаж авд ихгүй бол энэ бичлэгийг тавна, энийг цацсан тэрийг ингэнэ гэдэг өдөр бүхний тийм асуудал тулгарч исэн. Энэ бүхэнд л дуугаар лээж ирсэн юм л да. Энэ ерөөсө салгаж авах гад суух гад заримж байгаа зүйл бишээ. Өнгөрсөн оны хавар намар санагдчихээн да саяхан. Над руу ундрлын гэр бүл нь Баатар нэг бичлэг явуулсан. Тэрэн дээр нь ундрал маш их мөнгөний цахиалга өгөөд өөрөө ч одоо ингээд хорлох гээд явж байна. Хэдэн дөрөв? Тэрийг одоо хэлээгүй маш их мөнгөний цахиалга өгөөд өөрөө ч хорлох гэж явж байна гэдгийг нэг одоо эмгэгтэй одоо Баатарт ярсныг Баатар бичээд над руу явуулсан бас. Өөрөө ажилтнаар. Тэгээд би ер нь ундралтаа уулзъя гэж бодсон юм. Энэ олон жил ингээд л одоо үнэн худлаа нь мэдэгдэхгүй те. Ингээ ийм юмнууд яваад байсан учраас ер нь хүний хувьд уулзаж хүчрээ та гэж би бодсон юм. Тийм ч учраас би өөрийнх нь хамаатны ахад хандаад ингээд нэг уулзуулж өгөөч. Юу нэг уулзаж үзье. Тэгээд ч бас өөрөө ингээд одоо энэ байгаа байдлыг ашиглаад ингээд хүмүүс одоо бүр өөрийнх нь нэр төрөөр оролдоод одоо ингээд маш их мөнгөний захиалгаар амжилттай. Нөхөртөө Ануучин явуулддаг гэдээ ярихаар бас ундралын бас уур үрээд байгаа шүү дээ. Тэ? Энэ талд танаа нөхрийн уур үрээд байдаг. Мэдээж уур үрж байгаа шүү дээ. А тэнд бас ундралын уур үрээд байгаа. Би ундрал байна уу? Одоо хин нэгэн эмэгтэйг би ямар нэгэн байдлаар шүүж буруудахгүй. Яагаад гэвэл би энэ өдрийг хүртэл уулзаж байгаагүй учраас надад байсан мэдээллүүд бол их л өөр мэдээллүүд байсан да. Тийм ч учраас би уулзъя гэж бодсон юм. 4 жилийн 5 жилийн дараа. Тэгэд нэг өөрийн чинь ингэж яриад байна. Энийг тэгтээ энэ одоо ямар учиртай юм бэ гэдэг. Ингээ ахын байжсэн шүү дээ тий. Тэгээ ахтай нь хамт ингээ гурвлаа уулцсан юм аа. Би сонссон. Энэ чуул нь одоо 3 хүний л ярьсан яриа да тэгээд ингээ бас олон нийтэд тарчж байгаа юм байна тий.
одоо тийм үү? Тийм байж штэ. Энэ чинь гурван хүн л ярьсан байгаа юм штэ. Ахаар нь одоохондоо бол олон нийт тарааг бол байх шүү л байна л та. Уу тараах гэж л ингэсэн байлгүй дээ. Би ахаар нь дамжуулаад бид гурав уулцсан юм уу? Тэгээд ингээд тэн талд нэг талд нь та сууж байгаа. Нөгөө талд нь ах нь бас харагдаж байгаа. Байж байгаа тий. А тэгээд бичиж байгаа хүн болохоор ундрал ах шиг байна л та. Мэдхгүй юм да. Бид гурулаа байсан. Гурван хүн хүний хооронд ярьсан яриа өнөөдөр ингээд нийтийн яриа болоод би асуугдаж сууж ин л та. Тэр би олон минут сонссон. Би сонсох гэж очисан юм угаасаа. Тийм учраас би сонссон. Би өнөөдөр ганцаархнаа. Хоёр хүүхдэд дагуулад. Ир хүний өчн хүн тусламж өгөөгээр амьдралаа аваад явж байгаа юм ихтэй. 100 эрхэн гэдэг нэвтрүүлгийг хийх гэж хуу хүнийхээ үед хэдийн их дэсвэр дэвчээр туулсныг хідэн номын хуудас болгоод барахгүй их түүхийг би туулсан. Тэр бүхний дэсрэлт холбогдоод байсан хүн дээр нь гарсан билгүү дээ. Босоод дэвсгэж багдмаар он жилүүдийг туллаа шүү. Тэр та удаан хугацаанд сонсч байгаа чинь ер нь ямар шоу яриа болоод ингэж айхтар болох юм бэ? Химэдхүү одоо ерөөсөө байнга л бичлэг тараа нь бичлэг затсан гэдэг л юмор одоо сүүлийн үед байнга дарамтлаж байгаа шүү дээ. Тэдэн төгөргөөр ав, тэдэгөр энүүгээр ав гэд. Одоо ч тэг бичлэг тарах энэ байдалд би дасна гэх нь хаашаа юм бэ тээ. Одоо 50-гээ тэгэл одоо юуг нөө тэгэл одоо бөмбөгдгээ. Латрын мөндөр шиг юм юм болд юм билээ шүү дээ. Өвөл бичлэг алдагдаагүй юу? Тэрж бичлэг жоох юм алдагдсан юм уу гэдэг бас л танаас асуух асуултууд энэ лээ. Тэгээд би хүлээцтэй байсан 12 сарын сүүлээр бичлэг алдагдсан гэсэн түүн дээр одоо хамгийн их байн болж хамгийн их хувь хүнийхээ хувьд одоо их хүнд байдалд орсон нь одоо ямар ч харахгүй би шүү дээ. Би бол энийг энэ цаг мөчтнийх дарж хэлмээргүй байна. Тухайн халуун үед бол сэтгүүлч ган чимиг надаас ярилцлага аваад яг байна хий юм бэ гэж асуужсэн. Тэгэхэд бол надад таамаг дэвшүүлэх боломж байгаагүй. Адилхан бүгдээрээ л хохирж ин да гэж бодсон. Ууч сэтгэл байсан учраас би мэдхгүй байна гэж хариулчихсан. Тэгвэл өнөөдөр 5 сарын хугацаа өнгөрчээ. Байна би байжээ. Байна би байж. Би өнөөдөр тэгж хариулмаар байна. Үүнийг би хувь хүнийхээ сэтгэлийн хөөрэл давтаад эсвэл хин нэгэнд уурлаад байгаадаа хэлж байгаа юм биш. Сая одоо сар гаруй хугацааны өмнө одоо хуулийн байгууллага шалгаад энэ бичлэг гадна талаас алдагдаагүй байна гэдгийг хуулийн байгууллага өөрөө зарласан шүү дээ. Хууль цагдаагийн байгууллага шалгаад тогтоосон. За одоо энэ явж байгаа бичлгүүд байна. Ахаа л нөгөө тэр бичлгүүд одоо гарах гэж байгаа юм байлээ. Надруувас ингээл явуулаад мөнгө төгрөг ингэн ингэхгүй бол алан хэдэн ингэхгүй бол ингэн гэж явуулаад байна. Цөөхөн хоногийн дараа Монгол Ардын намын баг хурал хуралдах гэж байна. Тэгэхээр баг хурлыг онилж хийж байгаа. Та өөрөө сайн хэллээ шүү дээ. Энийг Ардын одоо арчилсан намын гишүүн барьж аваагүй. Танаа намын гэж та хэлсэн. Үнэнг цаг хугацаа харуулна да. Цаг хугацаа хариултыг өгөндөө гэдгийн учир энэ болов. Би 12 сард байна би гэж дуурайгүй шүү дээ. Хэрэг явдал улам тайлагдаж эхэлж байна. Тэгэхээр энэ бол Монгол Ардын намын баг хурлыг чиглэлсэн, намайг чиглэлсэн ийм одоо тараасан бичлэг байж л гэдэг өнөөдөр хэн бүхэнд оюун ухаантай хэн бүхэн дэндүү ойлгомжтой сэдв болчихлоо шүү дээ. Тэгэхээр олон цагийн бичлэг байгаа дөө. Тэгээд яагаад та энэ бүхний бай болчих вэ? Энийхээ учир шалтгааныг одоо яаж тайлбарлах вэ? Яагаад бай болчих? Баатар Тойр яасан болоод хамтарч ажиллаж явж ирсэн нь буцаад эргээд та энэ бүхний зөвлөс энэ бүхний бай болчих. Би одоо гардаад хийсэн ажил бол хин нэгний бичлэгийг тараагаад те хин нэгнийг одоо ингээд айлгаж сүрдүүлээ явж ирсэн бол энэ асуултанд хариулах хэрэгтэй байсан батал та. Яагаад намайг бай болгоод байна гэдгийг би л асуумаар байна шүү дээ одоо. Тэ. Хүний хийсэн үйлдэлд би яаж хариулж мэдэх юм? Харин яагаад ингэж байгаа юм болоо гэдгийг би л асуумаар байгаа юм да. Хүн хийсэн үйлийнхаа төлөө хариулдаг байх хэрэгтэй мөн үү?
Сая та намайг одоо тэр тесэрж байгаа, уралж байгаа тэр зүйлийг үзүүллээ. Энийг би хариулах хэвээр. Хүний тесэрж уралж байгаа, хүний хийж байгаа үйлдэг би хариулж мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр тэр одоо бай болгоод л байнга ингэ бичээд одоо энэ бичлэгийг чинь зарлаа шүү, тавилаа шүү гэдэг хүмүүсээс л асуусна нь илүү болов л гэж би бодож байна да. Тэгээд би өөрө бүсгүй хүн. Тэгэхээр би үнэхээр энэ тхи нэгэн бүсгүй хүнийг буруутгамаргүй байна. Би эмэгтэй хүний зовлон жаргалыг мэднэ, ойлгоно, их хүний зовлонг ойлгоно. Эмэгтэй хүнд тийм их юу нь буруу байдсан болов. Нэвтрүүлгийн бичлгүүдийн ашиглаж байгаа хэсгүүдийг ингээ харахаар та бол хөтлөгч хүн. Би ч гэсэн хөтлөгч. А гэхдээ арай өөр тал нь би сэтгүүлч мөрчтэй хөтлөгч тийм ээ. А тэгэхээр хүнийг яриулахын тулд аль ч үнчүүлсэн намаагүй ярьжж үнсэн ярианы нюансыг гаргах гэж оролдоно доо. Эхний үед. Яг нэвтрүүлэг дээр яриулахын тулд тухайн хүний сэтгэл хөдлөл, хөөрөлд нь автуулах, буцаад дурсамжийн тэр фактууд руу цэгрүү оруулах тий. Дотроос нь гарахгүй тэр дарж ясан юмуудыг гаргуулж яриулахын тулд бид нар маш олон аргуудыг хэрэглэдэг. Дайсны талд нь орж ярина, өөрийнх нь талд орж ярина, уурлуулж нэг үүсэн, инээлгэж, баярлуулж, гомдоож, янз янз аргаар ингээд энэ ярилцлагыг гаргахын тулд ингээд оролдог тий. Энэ аргуудыг энэ хэрэгжүүлсэн энэ хэрэглүүрүүдийг л одоо яг үнэхээр энэ хүн ийм хүн гэтэрл харуулдаг ийм байдал харагддаг л да. Тийм дээ. Одоо энэ бичлэг тараад байгаа намын баг хурлыг онилж хийгээд байгаа, намайг онилж хийгээд байгаа энэ зүйлүүд Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч намрын 2-р бичлгүүдээс л ингээд тараагаад байна л да. Хэсэгчлээл, нэг задлаал, нэг ойртуулаал, нэг холдуулаал ингээд тараагаад байна. Тийм. Хүнийг нээх гэж магадгүй хүн зарим тохиолдолд өөрийгөө нээж байгаа юм одоо өөрийгөө маш сайн нээж байж би ийм хүн шүү гэдгийг харуулсны үндсэн дээр ч хүн нээгддэг гэж магадгүй л дээ. Тэ. Өөрөө нэг битүү хатуу яах гэж байгааг нь мэдэхгүй юм суугаал байдаг. Тэгээ та аль сэтгэлээ ярь гэхэд нээгддэг сэтгэлч хэд байдаг юм бол тоо. Тэгэхээр хүн ижил төвшөнд очиж ийж, ижил долгион дээр очиж ийж яриа авдаг л да, яриа өөрөө гардаг. Тэгэхээр ярилцлагын маш олон тактикуд байдаг. Тэ хүнийг одоо яриулах, ярилцах, нээх ийм тактикуд. Тэгээ н одоо ажил дээр ажиллаж байгаа энэ арга барил, энэ олон зүйлүүдийг л одоо ингээд дэлгээд тавиад л байгаа юм байлээ л тэ. Тэгэд энэ дээр би нэг зүйлийг хэлмээр байна. Өвөл бичлэг алдагдхад бол би одоо би үнэхээр ярьсан юм нь байдаг юм бол одоо хойноос нь хөөж тайлбар хийгээд юу гэвдэ. Тэрэн дээр манай Монгол ардын намын олон лидерүүдийн тухай яриа байдаг юм байлээ. Тэгээд нэгэнд цацагдаад нэгэн тодо ингэсэн юм ийг би яриаггүй маа. Би бишээ гэдэг энэ ч явахгүй шүү дээ. Энэ ч одоо хартал бий байна. Хоолоо амна мөн байна. Олон бичлэгүүд тасарч гарсан. Тэр дээр нэг бичлэг дээр бол би харж дүгнэлт хийсэн юм л та. Юу гэхээр нэмд оржгоон тухайн бичлэг байлээ л тэ. Тэгээд дууны найруулга хийчих юм аа. Эндээ их хэцүү юм. Хоолоо миний хоолоо юм мөн. Нямд орж гэдэг үгийг би хэлж гэнэ үү? Хэлж байна. Муу хүн гэдэг үгийг хэлж гэнэ үү? Хэлж байна. Гэтэл түүний чинь өмнө ярилцагчаас ямар яриа гарч ирсэн бэ? Би юуг хэлж байсан бэ? Нямд орж гоо гэд тэр үгийг хэлтэл эмний хооронд ямар үгс байсан бэ гэдэг алдагдчихад дууны эвлүүлэг хийгээд байна л да. Нямд орж гэдэг хүн муу хүн гэж хүмүүс ойлгоод ах юмаа гэж ярихаар нямдорж гэдэг хүн муу хүн гэдэг үгийн тастад авчихсан байх байхгүй. Тэгэл тэгээ яах вэ? Хоолоо нь би, дүрс нь би. Тэгэхээр би тийм гарчгаар нуулж гарч ирэл алуу биний ярилцлагын нэвтрүүлэхт орё. Энийг ингэчдэг байхгүй гэдэг явах ёстой юм уу? Энд ч одоо нэг л ийм л байдал орчод байгаа юм байхгүй юу? Тэгэхээр энэ бол дууны эвлүүлэг маш их хэмжээгээр хийж байгаа. Дээрээс нь тэр зацагдсан бичлгүүдийг харахад ингээд гадны нэвтрүүлгүүд дээр нөө хараал хэлэхээр ингээд дууг нь хаагаад идэх шээ гэдэг ингээд. Тийм эффектүүд маш их байгаа. Тэгэхээр би одоо нэг үг хэлээл тэр энэ хоёр гоотой ярьж байхдаа хараагаад байгаа юм шиг те. Ингээд ийм байдлын дууны найруулга эвлүүлгүүд бол маш ихэр байгаа л да. Аа миний өөрийгөө өмөрч энд тайлбар хийх яах вэ? Би арай сайн сайхан ер нь бас нэг их сайхан юм да гэж бодсон юм а би эсрэгээр нь одоо ярмаар байна одоо. Энэ бичлгүүд ингээд алдагдчихлаа. Дотор нь
одоо Монгол төмний хайр хүнд тэтгэлийг хүлээсэн Бат Эрдэнэ аварга яригдхын, Раш дарга яригдхын, Нэмд Орж гуай яригдхын, одоо Монгол Ардын намын дарга Инх Болд гуай яригдхын. Тодорхой хэмжээгээр үүдсэн л ээж таарна тэр алдагдсан гэх бичлгүүдийг. Тэгээд нэг намын удирдах зүйлд нүүр нүрээ харасууж байгаа. Тэгээд танилын нүр халуунч гэдэг, тийм ээ. Хүнд байдал шүү дээ, ер нь ийм байдалд орно гэдэг. Тэгээ яах юм гүйж очиод хаа би голдны ийм юм уу хэлсэн юм а. Дарга би ийм юм уу хэлсэн чи ингээд ингээд авчичжээ гэм яриад ах уу. Нэг бол одоо яад ярьсан юм чингээд суугаад бах уу. Энэ байдал бол ёс зүй зааж байгаа хүний хувьд, яс зааж байгаа хүний хувьд бол тийм амар зүйл байдгүй юм л. Миний хувьд бол ингээд нөө тайлбар хийгээд гүгээ яваад байдгүй учраас. Тэгээд харин энэ байдлыг эр хүмүүс шиг ёстой нэг Монгол төмний хилдгэр нөгөө тулхтай ус төрч тулхтай эр юм да гэдэг шиг тэр намуу тайван юуч болоогүй байдлаар хүлээж авсан энэ эрчүүд энэ улс төрчдөд би өнөөдөр харин энэ нэвтрүүлгээр маш их баярлаа гэлалаа гэдгийг би хэлэх ёстой гэж бодож байна. Бат Эрдэнэ аварга удирдах зөвлөлийн хуралд жил шахам энэ хоёрван энэ нэвтрүүлгээс болоод сууч чадахгүй халуун байдал үүсчихээд дараа нь залгуулаад энэ бичлэгийг ингээд тавьчихад байсан энэ нөхцөл байдлын дараа хуралдаа яваад орох надад амаргүй байсан л да. Тийм ч учраас яхаа ч мэдэхгүй ингээд нэг хэсэг байсан. Тэгээд хуралдаа очиход сайн байна уу та гэж мэдсэн. Нэх сайхан инегээд дулаахан гараараа сайн уу гэд нүд рүү хараа мэдлсэн Бат Эрдэнэ аварга. Тэ? Хёөр тоохгүй тэр улсын их хурлын танхимд гүндүүг үхэн шиг чанг үгээ хэлээд тоохчгүй сууж идэг нэмд орж гоо. Сайн байна уу сайн. Мэдлээд. Тэ? Тэр их одоо намын баг хурлыг чиглэж өөрийн хүнд шахааны байдалд оруулж хахад тулхтай хараад тэр бичлэгийг одоо үзэж чамжаагүй явна гэж хэлжсэн Инх Болд дарга. Би үнэхээр маш их баярлаа гэдгийг би хэлмээр байна. Бид хоёрын яриа урт магадгүй зарим юм хасагдаж магадгүй. Тэгвэл би энэ хэсгийг бас битгий хасаарай. Миний нүтрүүлгээс юу ч хасагдахгүй. Оо тийм үү. Оо за. Тэгэхээр би энэ хүмүүст маш их талархаж байгаагаа илэрхийлье. Монгол хүмүүс биенийхээ одоо тэр Анучингийн яриа дэлгэрлээ гэдэг тэр ч одоо алдаа байсан юм уу? Хүний сэтгэлийн эмоц үнэн үг байсан юм уу? Гэдгийг шүүхэд бас хэцүү байгаа байхгүй юу? Тэгэхээр би биенийхээ үнэн дээр тоглоно гэдэг чинь л ямар цөөн цаг юм бэ? Амьдрал зовлон жаргалаа туулаад тэр тесэрж байгаа тэрийг бичээд өнөөдөр тедэн төгөргөөр чамд худалдаж шүү.